Сайн байцгаана уу хүмүүс үүдэгчтэй ингээд даа. Мэйклер гэдэг төрлөө гэхээр өнөөдөр юм бэлэрэд үлээ. Юу хийх гэж байна бэ гэхээр chapter одоо Drawa Stickman Epic 2-ийнхөө сүүлийн chapter болох chapter 7-ог хэдүүлээ өнөөдөр тоглоцгоо тэгэхээр өмнө нь бол бид нар ийм олон chapter-ыг бол одоо тоглож дуусгасан байгаа тэгэхээр ямар ч байсан энэ хүү chapter-ууд маань энэ хүү одоо энэ хүрээд төгсгөлийн өнөөдөр хэдүүлээ тоглох гэж байна үзэгчдээ тэгэхээр Яй. Энэ сүүлийнх гэхлээр бас гоё юм шүү. За тоглоцгоё. Snow Solitaire, Solitaire. Оо, за энэ нь цаас чинь энэнийхээ яг урд биш үү? Оо, гэсэн чи энэ юу яа? Бүр байгууламж барьсан. Юу вэ? Бүр байгууламж барьсан мэт үү? Энэ дараа унтаад энэ хараа. Оо, за зөв бүр эдрээ бүр хөдөлгөөд бүр байшин байгууламж барьсан мэн бүр. Тэгэхээр одоо хэдүүлээ ийшээ ингэ явж үтцгээе. За мөсөө зурья. За одоо ингэ ийшээ яваад ойнара. Энэ унтчихсан нөхрүүдийг би яах вэ? Хөлдөчхөө. Унтаагаар нь хөлдөөг ш. За за. Тэр яах вэ? За ийшээ ийшээ гарч олон доо. Манай хитэн тосгоны хэдийг бүр байхгүй болгоцсон мэт тэр. Тосгоны хэдийг байна уу? Оо. Эвдлэн гэдэг айлгаад байгаа юм уу аши? Тиймэрхүү юмнууд хэлчихнэ. Манай нэг эрдэмтэн нэг үг хэлдэгдэ. Манай эрдэмтэн аа нэ. Манай эрдэмтэн. Эрдэмтэн. Эрдэмтэн л маань нэг үг хэлдэгдэ. Оо, чи яс юм хэлж байгаа юм уу? За за. За за. Тэгвэл одоо ийшээ яаж дэвтэрхүү гэдэг л чухал байна. Эдэр болохоор ингээ юу ч хэлэхгүй байгаа байхгүй тий. Аха. Оо. Оо, ийшээ зам байсан юм шин. Хо. За энд ийшээ тэгвэл юу байна? Шин колор аль вэ? Yay. Та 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 та. За тэгэхээр одоо хэдүүлээ энд болохоор ийм юм байсан юм байна. Хо. Энийг яах вэ? Энийг яаж авах вэ? Пикаксер авах юм уу? Оо. Оо. Сэлэмний зургтай. Оо. Бид нар эцэс сэлэм бүтээд чадлаа үзэгчтэй. Эцэс бид нар сэлэм бүтээд чадлаа. Бурхан минь гэж эцэс бид нар чадлаа үзэгчтэй. Энэ бол маш сайхан хэрэгүүлээ. Оно но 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 но. Ей, бидний сэлэм. За за бавртай сэлэм. Оо, нис. А за бавртай. Аа. За за за. Сэлэмтэй боллоо. Ей. Оо. Woah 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 Чими ми бол зүр зүхтаад чин дөө. Ей. Оо yeah. Ей. Yes. Good. За за за. За одоо төгөөд хэдүүлээ одоо. Одоо энэ авиг бол төвөх юм байгаа сте зүгэр. Ой хаалга тайл ой. Хо. Хо. За за одоо чиг тулаан болох нь дээ. Чиггэн тулаан. Чиггэн тулаан. Эцсит чиггэн тулаан.
Мой. Эй, хей, бой. Мой, мэту. Айлуад, надай бур сэлэн байгаа шуу. Йо, эдүүлээ. Ямар гоё юм бэ? Хоёнд энэ юу энэ ара? Ой, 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 ой. Ой. Оо, ийш яаж гарах уу? Тэ, ийш гарахын тулд мөс зурх уу? Нэг энд нь толгуурлах нэг зурх хэрэгтэй юм шиг. Өндөг зурх юм уу? Өндөг яриа болохгүй. За, тэгвэл энд өндөг зурья. Энд ингэ сайхан өндөг зурч. Зэнг манай өндөг мэн нэхүү хагарч байна. Оо. Оо. Бүр дигдэх олчлоо шүү. Анта бэжэдэ. Бэжэдэ. Бэжэ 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 бэжэ. Тэгвэл зөө би. Энд өндөг зураад ингэж байгаа юм бол дахиад өндөг зураад. Wow, nice. Ингэх үс юм биш үү? За чими юу зур тайв шүү. Зур суух царайлчаа. За энийг одоо тайлна. Яа, сэлэмтэй болсон чи ямар гоё юм бэ? За дотор нь орлоо. Оо. За энэ энэ тал нэг авах юм байхгүй бах. За. Шин газар хүрээд ирлээ. Оо биш ээ. Буцаад ийшээ гарчлаа үгүй ээ. Аа. Буцаад яваад нэг молоод байсан да хэдүүлээ яг. Оо, үнийг ара. Оо, оо, оо. Воу. Хо. За, за, за. Окей. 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 Оо, ялцсан уу? Оо! Юпэ, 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 юпэ. Я. Яй. Яна. Ха, өндөг зурх юм биш тара. Яй. Энд тийг өндөг зурх нэг юм байна. Яй! Оо! Манай өндөг мэн бүр луу олчлоо. Эдрийг эвдэлж болохгүй юу? Яах вэ? Хөлдөөх үү чамаг? Энийг ч хөлдөнө гэж яах бахал та. Ийм амар аврах том амт нэг. Биш та. Эдэрт нь... Энэ дээр нь юм өндөг зурх хэвтэй юм уу? Яна болохгүй шүү дээ. Одоо яана. Одоо яана. Яа би ч ямар цохиж чаднаа. Оо нара. Аа, нэг цохохлоор юм өндөг тавих юм гарч ирээд байгаа юм. Зайлв. Яй, намайг ядчих та оноодох юм бүрөө цохоод. За одоо бүрийн дахиад нэг цөхөй. Оо би өгчлээ. Я не знаю, что происходит.
Үзэгчдээ бид баг ингээ ялхчих шиг бол би сайжгаа бүр амар олоод орлоо. Тэгсээ би энд болонд байгаадах юм бол намайг бүр хинч олчдох юм лээ. Бид нар одоогийн байдлаар дөрөв шүлүү гаргаж ирсэн. Одоо энэ хоёрыг гаргачих юм бол гээ 6 олно. Энэ намайг хамгийн гол нь хэзээ ч олохгүй байгаад байгаа. Май. Одоо тийгээ дийшээгээ тухтатчих жоох. Одоо ингээ сүүлийн луу гарах. Энд тэгэд байгаадах юм бол намайг хинч энэ хэзээ ч гараараа намайг зөвтгөх юм бэл энд байгаадах юм бол. Тэгээ би энэ утсыг нь олсон байхгүй. За одоо энэ тэгээ намайг зөвхөхгүй л байгаад би яг энэ тэгээ яа гэдээ тутчихад. Яг энэ дохын бол хинч олохгүй. Яагаад ч олохгүй. Сүүлийн бүр амар догширж ийн юм уу? Маа сүүлийн өндөг шүү сүүлийн өндөг. Сүүлийн өндөг андуу да. Аль улам нь гарч ирээ түүний. Оо сүүлийнх нь бүр Тинкер луу шүү. Оо ноо. Өтөр саяны балер юмных нь шүүснүүд нь цацраа. Уурхам энэ гэж үгүй ээ. Манай 5 ТВ хүүхдүүдийг манай тосгоны иргэдэг. Уурхам энэ үгүй ээ. Тоглоом дуусаагүй байсан юм. Oh my god. Хойло чадна. Хойло тэдрийг алах болно. Яй. Санийх нь уудаг уухан юмных нь юунд цацаад тэгээ ячглаа. Оо chapter 8 ингээ гараад ирж байгаа юм шин. Йоо бурхан минь ингэж нэг дүүрэн юм толлоо. За ийхүү chapter 8 гарч ирсэн үзэгчтэй. Chapter 8-ыг одоо хөтөлөө тоглохоос өөр арга байхгүй. Одоо энэ ингээ сүлийн эпизод болохоор Яа, одоо энэ бүр final boss ээ. Одоо энэ бүр final boss аа. The Inkfield Fortress. За. Эцээд түлхүүр оллоо. Ха. Түлхүүр зург ине. Тэгээд түлхүүр. Ха. Хөөе. Миний ингэ дарч голчих байсан юм шүү нэрэ. Ата ямар онгийн төлхөр зур шар онгийн төлхөр хатны төлхөр энийг ингээл зүгээр ингээл хараад зурчих боловчтой байсан юм шүү дээ. Заавал гэж өөрөө зурхгүйгээр хай миний төлхөр ч та муухай. Та гой төлхөр энэ. Удаан хайла. Эвчч би нэг хэ боё. За төлхөр авсан онгойлгоцгоё. Тэ хийгээч ээш. Овч тийм яга хийж болохгүй. Аа за тэгэхээр үзэгчдээ би уучлаарай олчихлаа. Энэ яасан бэ гэхээр бид нар ийм юу төлхөр зурх хэрэгтэй юм бэ юм. Цинкер одоо юм purple төлхөр тэхгүй бол болохгүй юм бэ. Би сая YouTube-ээс үзлээ л дээ. Гэхдээ одоо зөвөр энийг нь олцоо зөвөр ингээд мөн. За болоо. Одоо энэ болох хэрэгтэй да энэ. Одоо энэ ажиллана. Yes, одоо ингэ өнгөний алхам алга ямар хэрэг вэ? Ямар ч хэрэггүй штт. За орцгоё. Яа, удаа хүлээс нэгц дорч чадлаа хэдүүлээ. Оо, окей. Сэлмэ барина. Яа. Оо энэ яра. Дээш орцгоё. За. Хо пазл. Оо no. Оо. No. Аа. Манай андуудыг Джон. Oh my god.
бүгднгийг нь хорон санаатан болгох чинь юм уу? Би ч юм хизээч тийм хэлэхгүй дэ. Би ч юмаг одоо яалах болон Джон. Би ч юмаг хизээч тийм хэлгүүлэхгүй. За яах вэ? Би надад маш олон хаа төрлийн харандаа байгаа. Би эдрээр чамаг устгах чадна. Мэдээ. Би зөөр ингээ ардуур зүгээр явчихдаг шин над руу. Гэхдээ энийг энийгээр онголож болох юм. Яй. Тэр ямар утц юм бэ? Биш та одоо энийг ингээ би заргаж болж тараа. Тинтиг нь. Болохгүй мө. Ой бүл юм юм байна. Ой бүл. Үгүй эдрийг одоо яах юм бэ? Ямар хэцүүтэлд орох вэ? Oh no. Алуу. Эхэ. Би зүгээр одоо л зүгээр. Яй. Би нэг цинкер минкер төлхөрүүдээр онгойлгох хэрэгтэй юм уу? Та цинкер төлхөр зурчих юм уу? Цинкер. Тэгэл цинкер төлхөр. Оо, ара. Өнгөний байрлалаас нь хамаарад Оо, та. Өнгөний байрлалаас нь ингээд суллагтаад байгаа юм байна. Одоо би чамайг аварнаа да. Чи хүлээж үү заяа. Би чамайг аварнаа. Илүү. Бордлөхөр, бор. Бор аа нэн, бор. Чамайг аварнаа. Yes. Одоо би чамайг аварх болно доо. Шаардлөхөр. Оха. За. Ингээд ямар ч үсэн хоёр үнэ албаар бас болчих шиг боллоо. Тэгэхээр энэ мэнь яга сулдрахгүй нь би бол энийг яаж шв. Бидээ сулдрахгүй шв. Энэ ч гэсэн тий. Яага сулдрахгүй нь би энийг дотоо юм хийчих юм уу энд. Гүүс дээ арай. Гөө чи бүхтлхөрийг онгойлгохсан мэн. За. Нөгөө тал руу гарч үзье. Яа энэ балер юм над руу юм шидэд ээ. Би ч юм уу очсон доо гайгүй. Яа, галлаа. Юу вэ? Солонгийн өнгөний Oh my god, бурхан минь гэж. Би одоо солонгийн өнгөний юу зурх юм ээ? Энийг ч мэдэх юм алгаа үзэгчтэй энэ бүр яах юм бүү мэд одоо. Овинара. Охо. Энэ энийг одоо хөдөлчихгүй нэ хөдөлчихгүй те. Зайж аваа тэгвэл одоо хэдүүлээ явуулна энийг ингээ болон дэлгэлмээр байгаа хгүй юу. Энийг хараа яаж дэлгэлэх вэ гэдэг л их чухал байгаад байгаа. Энэ тийм дараа зориулж төлхөр зурна гэж байхгүй үст гэж одоо. Одоо улаан төлхөр зураад үзье ямар ч гэсэн. Гой төлхөр зурж байгаа. За. Улаан төлхөр. За арай болохгүй байна. За одоо энийг одоо яах юм бол доо яах юм бол биш тийм юм шүү. Өвчтэй. Өвчтэй. Аа ногоон төлхөр гараад ирсэн. Ногоон төлхөрний юм. Яа энэ муу яс ядаргат юм байсан. Зүгээр очичих. Ногоон төлхөр ногоо. Ногоон төлхөр шүү. Ногоон төлхөр шүү. Оо за. Ашгүй манай энд нэ зарвардлаа. Сүүлийнхийг аврах тутуу. Яах вэ? Оо my god, чамааг аврах хэрэгтэй хэцүүтэлтэй байдаг. Уул нь энийг ингээд дэлгэлэх хэрэгтэй юм шиг байгаа байхгүй юу? Яа, болохгүй. Энийг одоо яа гэмлэдэв.
Тэр энийг бол ингээд TNT-г холбох хэрэгтэй мүү? Бич өдөө. Би ч одоо болох юм шиг байна. Оо, оо. Оо, за болчлоо. За, тэгэхээр одоо энийг ингээд холбё. Гэт. Ой, яа болохгүй наа. Алуу. Үгүй ээ, яа болохгүй юм. Би үхчихлээ. Оо! Зэ бид иргэн ирсэн байна үзэгчтэй тэгэхээр үнэхээр олон хуцаанд ясны утсад. Бид нэр иргэн ирлээ. Тэгэхээр энэ шидэд байгаа юм бүр надад бүр үнэн голоосоо бүр нэг лээ болж байна. Тэгэхээр би зүр гол нь ингэж зурж болохгүй байхгүй юу? Яна. Йой, бурхан минь. Ядчих дээр ингэ над руу хараад өө тэр араа ингэ болохгүй араа. Аза болчихно шүү дээ одоо. Энэ улбар шар нь яага болохгүй байгаа юм бэ? Ой, бүүли ми улбар шараа. Үйн улбар шар ингээ болохгүй байх юм. Яас гач юм бэ? Оо, за одоо болчихно шүү. За. Оо, за. Энэ улбар шар дэлгүр, улбар шар дэлгүр, улбар шар. Улбар шар, улбар шар. Хэппи. За. Ей, манай доктор агуу судлагдаж чадлаа, тийм ээ. За тэгэхээр одоо энэ хэвэр одоо нөө сүлийн одоо энэ солонгон өнг зурх юм уу? Яах юм бэ? Энийг ч гэсэн мэдх юм алгаа юм. Бүүр нэг үдцүү. Миний үд яах бүүд. Энэ одоо ямар ч төлхөрөөр онгойлгож болох. Биш тэ энэ ос юм да. Цэлбэр онголчихсон. За. За одоо бүх найзуудаа аварлаж дууссан. Одоо би яа дэнтэй үзэн Джонтойгоо үзэх байгаа. Джон намайг бол одоо маш урт хугацааны туршид одоо өдөж хоргож энэ хадлын явдлуудыг одоо надаар одоо туулуулсан байгаа. Аа, үзэгчтэй. Тэгэхээр би нэг юм анзаарсан байна. Энэ хөөх юм уу гавраагүй байна би. Тэг үнэхээр хуучлаараа би нүг дуусгацсан мосгцсан гэдсэн чи. Яа. Энийг авраагүй байсан юм байна. Тэгээд тэгэхээр бас мэдсэнгүй ээ. Энийг өлдөөцсөн байсан юм байна. Тэгээд ингээ хөрхий болохгүй байсан юм байна лээ. Яа, за ингээд манай бүх ивнууд маань ингээд юм хөө дууслаа тэгээд. Оо. Би өөрөө пазла бүгдийг цуглуулсан бол одоо яах л үсэх. За одоо энэ тултна. Юугаар тултах өдөртөө. Яй. Итхаар старт левел хиймэргүй л шүү зүгээр. Цогоод агараа. Хит цохоод өчтэй өчтэй та нар. Бид нар бүр намайг хийчих ондоггүй ш. Ямар ч юм хатдаггүй ш өдрөө. Та нар юу хийсэн бэ өө? Манай нэг цэнгэрл байгаа нэ. Хе. Алуу. Дараагийн луга нэ. Яй. Хатчихлаа шүү. Яй. Хүч. Оо. Yes, тэр Ларинг мен буулгачлаа үзэгчтэй. Одоо энэ зам амттай. Оо. Намаг бэрлээ. Хоо. Итэр намайг би хор санаатан болтлоо. Оо манайд, яа манайд. Оо за. Яг нэ шороо гаргаад ирлээ. Оо за, шорог ин ингээд юм тариа тарахад бэлэн болгочлоо. За нэг самар хийлээ. Загсаа хийлээ. Оо загсан зүгээр усъя гэдэг очиж юм.
Оо. Алуу бид нар ийш очиж чадна алуу. Бид нар тэр араа аминд дүүрлээ. Yes. Чустлаа. Итэр 5 чадвараа ашиглан мангасыг буулгаж авлаа үзэгчтэй. Оо, за бүр үлгэр. Оо, итэр ингээд манайхан цухтааж байна. За итэр ингээд одоо бүгдээр байхгүй болох байлгүй дээ. Оо, за. Оо, за. Оо за зинхэнэ. Хөдөр тоглож идэх шөө бүр. Арай үдцэн үү. Аа, зэтлэр аа, манай хүмүүс майнаа гээл. Уухачин. Сайхан байнаа үлгэр. Аа, итэр муусан юм удаа өгцгээ. Yes. Оо, диско. Яа. За манай нуу тарайланга тарьсаар. Яа, ямар гоё юм бэ? Хөөе, гоё юм аа. Эй, манай антууд. Oh my god. Манай гэр бүл. Юу вэ? Манай гэр бүл. Манай өнө матрнууд байна. Хаал өгчлөө юм. Оо, за. Аан за. За, цаг тоортай. Ей! Баяра тэмдэглэж гэн. Яа, ямар гоё төсгөл вэ? Манай Джон мань ясан бол манай Джон. Яа, яста сайхан байна да. Джон мань. Оо. Зайл гэхээр энэ хүү манай тоглоом мань ерхдөө энэ хүрээд дуусч байна тэгэхээр үнэхээр сонирхолтой тоглоом болсны эцэст. Тоглоом маань их дуусах гэж байна. Би анх удаа ер нь л тоглоом дуусгаж үзэж байна. Тэгээ баг ер нь л анх удаа шүү би баг. Яй. За тэгээд минхүү бичлэгийн маань үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгэхэд бид нар анх удаага тоглоом маа дуусгаж үзэж байна. Тэгээд ямар ч байсан энхүү Drava Stickman Epic 2 маань энхүү энэ хүрээд бичлэг маань энхүү дуусч байна. Тэгээд таалагдсан бод мэдээж лайк бүр лайка бүр ингэ зодоод утсаа ингэ бүр зодоод ингэ бүр лайка яа лайка ингэ бүр дахиад бүр маш олон хүмүүсийг лайк дараалаад өөрөө цаа тэгээ бүгд захиалгасан навчин дээр дарснаар манай мэдээллийг цаг тухайд нь авахлан тэгээд ямар ч байсан тоглоом маань энэ хүрээд үнэхээр сайхнаар үнхүү дууссан байна тэгээд анх удаа л баг юм хүү тоглоом баг дуусгаж үзэж яах шиг байна. Special thanks our focus group taster Fikyu game research group No Tom's Frankis Trinso developed by hitsense.com. Oh. За ингээд их үлгэр мээн ерхэт бол дуусч байгаа юм байна. Манай John зүгээр болцсон шүү дээ. За тэгээд энэ хүн ингээд манай тоглоом маань энэ хүрээ дуусч байна тэгээд бичлэгийн мань үтсэн та бүхэндээ бүр маш их баярлалаа. Тэгээд ам энэ хүртэл бүх эпизодыг мань үтсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд ам одоо ямар ч хэлсэн тоглоом нь нөхө дууслаа. Тэгээд баяртай үзэгчтэй тэгээд лайк мөн subscribe авчаад дараарай. Тэгээд одоо дуусгаагүй тоглоомудаа дуусгаад гоё credits-ийг харах болно. Тэгээд баяртай үзэгчтэй peace out.